Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт эцэгчүүдээ, үе тэнгийн найзуудаа, ах эгчнэрээ. Би олон удаа олон хүүхдүүдэд, олон аав ээжнээс чин сэтгэлээсээ тусалж явсан, хамтдын олон айныг өрнүүлж явсан. Зарим нь үр дүнгээ өгч, зарим нь бидний амьдралаас хайртай бүхнээс алж яасан тохиолдлууд ч бас бий. Энэ удаад би та бүхнээс чин сэтгэлээсээ нэгэн зүйлийг хүс гэсэн юм аа. Өнөөдөр миний дүүгийн хүүхэд 3 настай Пүрэвдөндийн Төвс Эрдэнэ гэх энхүү дэлхийд маш аврахын тохиолдох мэдрэлийн эсийн тархины хавдар тусаад эмнэлгийн орон дээр энхүү өвчнөд бяцхан зүрхээрээ тэмцэж байна. За миний хүү Төвс Эрдэнэ маань сая өнгөрсөн 4 сард одоо бүүлж жоохон биеийн байдал нь хүндэрч эхэлсэн. 4 сарын 12 гэхэд бит хоёр өрхөд үзүүлээд ханиадтай байна гэд ханиадны юм бичүүлж аваад явсан. Тэгээд тэрний дараагаар дахиад 4 сарын 12-нд дахиад үзүүлэхэд бүүлжэж ерөөсө бүүлц нэмэгдээд болтгоо. Тэгэхээр дахиад очиод үзүүлсэн хордлоготой хордлого авсан байна. Цэцэрлэгээсээ юу ийдсэн яасан гэж асуусан. За тэгээд хордлогоны юм бичиж өгөө, хорсоол бичиж өгөөд юм там өгөөд явсан. Бүр нөгөө бүлдс маань одоо хоол идээд буцаж гараад нөгөө төгн. Ерөөсөө хоолч тогтоо хойлоод. Тэгээд дүүргийн эмнэлэг эхнэлхсаар яваад нэг сайн эмнэлэг эмч нартныхаа буян гар одоо оншоо тогтоолгоод томограф одоо яралтай зурга ахуулаад ирээ. Энэ ямар ч байсан гүн хардлагын шинж биш байна. Ямар ч байсан зурга ахуулаад ир гээд явуулаад бит хоёр зурга ахуулаад нөгөөх маань хавдартай байна гэсэн онш тогтоосон байгаа. Ээжийн цагаан харин дээрээ эрихэлж их хүн эрийн цэн хүрээрээ өнтөр тэнгэрийн анирыг чагнаад уудын агрыг өргөж яваа. Монголд бол имчлэх боломжгүй гэдэг 3 дугаар эмнэлэг маань хэлсэн байгаа. Тэгээд тэрний дагуу гадаад гадагшаа эмнэлэг судалж аж Тайландын Бумрангараа эмнэлгээ сайн гэж сураад сонсоод тэгээд тийшээ яваад имчилгээгээ хэлгээд ирсэн. 5 сарын 1-нд тагалгаанд ороод 5 сарын 18-нд бид нэр Монголд ирсэн. Тэгээд миний хувь маш сайхан болоод ерөөсөө л хуучин хэвэндээ ороод биеийн байдал нь ерөөсөө л нэг чиг нөгөө ах нартайгаа яаж тоглодгоо яг л нөгөө буцаал хий юунда орсон. 2 сар гарны дараагаас сая дахиад 7 сарын 15-нд хүү маань дахиад нэг шинж тэмдэг илэрсэн. Бас ингээд биеийн байдал нь зовирлаад уйлагнаад тэгээд нүдэн ингээд харсан чинь нүх хүүхэн зүүн нүднийх нь хүүхэрээ маш том болцсон байсан. Сайхан сэтгэлтэй ах эхчнэ, манай хоргонд туслаая. Сая хэд хоног 3 дугаар эмнэлэгт хэвцсэн. Тэгээ 3 дугаар эмнэлэг маань бас дахин эмчийн зөвлөгөөнөөр ороод манай Монголд бас эмчлэгдэх боломжгүй юм байна. Та нар маань яралтай гадагшаа яваа. Маш яралтай явахгүй бол бас хүүхдийн бие юм байдал улам дордж шүү гэж анхааруулсан байгаа. Төвс Эрдэнэ хүүд та бүхний чин сэтгэлийн ах эгчийн аав ээжийн хайр хэрэгтэй байна. Миний дүү туслаач яа гэж би өөрийнхөө үүднээс, алтан төрөгийнхөө үүднээс, гэр бүлийнхөө үүднээс та бүхнээс хүсэж байгаа маа. Би Төвс Эрдэнэ хоргондуудаа тагалмаар байна. Одоогийн бас зардал маань маш өндөр төлбөртэй. Өндөр төлбөртэй юм сонсогдож байна. 200 сая л гэж сонслоо. Тэгээд Тэнгэр эцгийн адгаас хэмээн сэдэд ирсэмэ. Сотмогоо Тотмэний байсаж төрсимэн.
чадхаа байж гэн. Одоо юм ярь чадахгүй бай. Торгон цагаан айлгуудын да. Торны чихүүм эрх хүм Энэ өвчин бол дэлхийд ховхон тохиолдох, дэлхийд бүртгэхдээ 100хан тохиолдлыг бүртгэгдсэн ийм ховхон өвчин юм аа. Өнөөдөр энэ хүү үе тэнгийнхаа хүүхдүүдтэй маргаач цэцэрлэгтээ явна гэж тэмүүлж явах тэр бяцхан зүрх өнөөдөр суцандаа тариатай өвчнөөгөө тэмцэж байгаа энэ хүүд бүгдээрээ туслах хэрэгтэй байна. Та бүхний миний дүүд туслаасай гэж би чин сэтгэлээсээ хүсэж байна. Өнөөдөр бид нэр атгах хэрийг айлын хүүхд ороод ирэхэд барьдаг шиг өнөөдөр та бүхэн миний дүүд бас танихгүй хүүхдэд ч гэсэн хажуудлын айлын хүүхдэд ч гэсэн байдаг тэр атгаж ихрээ миний хүүд бас дэлгэсэ гэж би хүсэж байна. Миний дүү туслаарай. Сайн үс бүхэн дэлгэрэх болтугай. Монголын ирээдүй гэрэлтэй байх болтугай. Миний хүүгийн бие маань одоо өдөр цаг хугацаа гэлтүүгээр айгүй хурдтай одоо би энэ мурдж байгаа, дордж байна. Одоо ийм болохоор сайхан сэтгэл та бүгдээсээ одоо сэтгэлийн тийм хандив тусламж өсч байна. Бидэнд хүүгийн манд иргэн хүлдээр нь зогсоохот минь туслаач ээ. Хаах өвчин раа хүүхдүүдийн төлөө заа гэж хэлээч. Хэлээч. Ээжийн цагаан харин дээрээ эрихэлж хүүмийн эрийн цэнт хүрээ. Тэгээс сэтгэлийн дэм санхүүгийн тусламж